Йоо, бүр уур уушиг салах гад шүү яг. Би тийм жижиг юм уу харагдахааргүй, би тийм жижиг юм уу? Peace. Миний гэрч шүү, намайг ганцаараа ууланд гарсныг батлах. Good morning. Одоо өглөөний 5 цаг 10 минут болж байна. Би 5:30 хэдээс үлээ автобусанд суух ёстой. Тэгсэн өглөөний нар мандахыг харах гээд хичээнэ. Харцгаая. The Crossing Line гээд hike руу гарч байгаа. Маш богинохон цаг байна. Хамтдаа бэлэн болцгооё. За, гараад ирлээ. Явахаас өмнө гялс fit check хийчихье. Ямар ч гэсэн нартай байх гэж бодоод малгайгаа авсан. Тэгээд гадуур өмсөх цамц олдохгүй. Тэгээд юу ч гэсэн джинсэн ч гэсэн хамаагүй нэг өмсчлөө. Тэгээ biker short өмсөөд миний best friend Vans өмссөн байна. Vans бол шилдэг, аймар халтирдаггүй байхгүй юу? За, тэгээд одоо нэг хэдэн минутын дараа автобус маань ирэх гэж байх шиг байна. Хоцроосоор гэж найдаж байна. Тэгээд ямар ч байсан та нар миний гэрч шүү, намайг ганцаараа ууланд гарсныг батлах. Жоохон айжлаа яг цагаа тулсан чинь. Яана, энэ нар мараг мандах гээд байгаа юм шүү. Жоохон мацаж авах тий. Тэгээс автобусны буудал руугаа очоод тэг хүлээж байя. Нар бүр аймар гоё мандахыг бол харж чадахгүй мэн өө. Тэгээд болцол бүр амарч байх. Дандаа л өөрөөр авирч байсан. Өнөөдөр яг өөр цагтаа ирж үзье. Нөгөө 5:30-д ирнэ гэсэн автобус авсан. Би энэ бараг 30 минут хүлээж байна. Одоо бараг 6 болж байна. Нар бараг манджээ. Тэгээд одоо зорьсондоо л гараад ирсэн чи яаж хийж байгаа л яаж хийж байгаад жоохон. Одоо нар мандсан чи энэ уул руу гарахад амарх уу? Сая бүр 88 номертой автобус бүр улаан цам цайм намайг энд сууж байхад орхиод явчлаа. Йоо! Йоо, бүр уур уушиг салах гад шүү яг. Яаж чадж байна? Би тийм жижиг юм уу харагдахааргүй, би тийм жижиг юм уу? Йоо. Дахиад 30 минут хүлээх юм хаашаа? Йоо гэд ёо. Энэ автобусны буудал чинь суугаад хүлээхийг хэлдэг үсттэй. Тэгээд хараад ирээ зогсоод авдаг үсттэй. Peace. За. Одоо өөр автобус хүрэх байхаа. Map-аас харахаас тэгээд ирж ийн гэхээр нь энд нь ирээд ингээ зогсож байхаас явшиг зүгээр. Харанхуй байсан өглөө ч одоо ийм гэгээ сайхан өглөө болсон. Одоо ингээ өнгөрсөө. Гоё нар мар харах өнгөрсөө. Гэхдээ нар бас гоё мандсангүй. Аймар том хар үүлтэй. За. Намайг цаанаасаа аюулгүй яваад очоорой гээл тэгж амаагаас. Тэ. Тэгэхээр яг над руу сая дайрч. Тушаа. Эвгүй гарууд шүү. Эднэр эвгүй гарууд. Би энд жоохон уудаж зогсож утсаа авсаар байгаад миний цэнэг бүр аймар яваад байна доошоогоо. Одоо тэгэхэд баярлалаа. Миний motivation жоохон унтаад байна. Би яг гэртээ ормоор санагдаад байна. Яах вэ? Үстэй. Би хэзээ ч ингэж яваа билээ. Зорьсон газартаа бараг л ирлээ. Hana Bay Trout Farm гэнэ нэг тийм газар зогсож байна. Тэгээ тийшээгээ жоохон алхана. Би машинтайгаа дотор замын хажуугаар өвсөн дундуур алхах болчоод. Safety-гээ бодоод хайртай гутлаа өмссөн. Одоо тэгээд тэрийгээ сайхан будаа алхах юм байна л да. За, safety first. Аа, ядж байхад ингэ шүүдэр бууцаа. Аймар нойтон байгаад байгаа байхгүй юу? За, ширэлсэн шууд замын хажуугаар алхлаа. Намайг тойроод гарвал гарна, дайраад гарвал гарна. Ардаас машин ирэх аймар юм аа. Бас л хөөхөн алхуулж шүү. Хөл гарчлаа. Арай том зайтай. Тэрээс нь ядаж урдаас ирж байгаа машиныг харвал арай дээр юм аа. Ирээдсэн газар энэ хүмүүс машинаа тавьчаад дээшээ hike руу гардаг. Энд ямар ч гэсэн бэлэн болоод бүх юмнуудаа жин там болгоод тэгээ явцгаая. Нэг ахын машиныг нь зээлчихье. За, одоо би болохоор. GoPro-гоо set up хийх гэж байгаа байхгүй юу? Толгойдоо зүүчтэй юм уу гэж бодоод байна. За, ингээд шууд бичлэг хийгээд эхэлж байгаа. Болоод энэ, болоод энэ ингээд явчих. Энийг ингээд тавьчих уу? Дахиад над хаасайгүй. За, ийм байна. Одоо би ингээд урд замаа ингээд бичээд явна гэсэн үг шүү дээ. Буцаа талд хийлээ. Ямар инээдтэй харагдах юм бэ те. За. Урагшлаа. Долоо болох гэж идэх шүү. Тэгээ яг энэ хэсгээр явхаар надад Цасангуй бо долоо одоогийн Цасангуй нэг ийм аймшгийн ойгоор явж байгаад тэгээд нэг долоо одоогийн гэрийг олдог штэ өглөө нь. Тэгээ шөнө нь бараг ухаан алдаад тэндээ хончдөг ч билүү. Надад тэр санагдаад идэв. Good morning. Good morning. 20 more minutes. Okay. Almost there. Yeah, you too. Thank you. Hot. Whew. Хүмүүс өстө тоо санаргаал бууж ирж байна. Өнөөдөр бол гоё гоё өдөр шүү. Ирчлээ штэ. Энэ нэг нээцтэй үсийг яах вэ? Одоо малгайгаа гаргаж иртээ өмсч тийм үү? За. En vrai, c'est bien. Ямар гоё. Тэнд байгааг нь хар л да. Тэр нар яг тэнд тусч байна. Би та нарт харуулъя. За, одоо гадаа болоод гахай нохой шиг халж эхэлж байна. Тийм болохоор одоо бууя гэж бодлоо. Энэ орой дээр ер нь надаас өөр хүн үлдсэнгүй. Гэхдээ аймар гоё. Тэр бүр бараг 30 40 минут үүлдээ сэрүүхэн ёстой гоё байсан. Одоо гэртээ харъя да. Надтай хамт hike хийсэнд баярлалаа. Guys, I made it. I made it. Ингээд hike маань дуусчлаа. Би бараг доошоо бараг харах нь. Зүгээр. Once бол заяа highly recommended. Би өмнө нь өөр нэг гуталтай гарч ирж үзсэн байхгүй юу? Air Force One ч байлуу юу билээ. Уул мол энэ ч гутал биш. Тэгээд надад бүр аймар хэцүү байсан. Би бараг л бөгсөөр гулгаж буусан. Тэгэхэд тэгтэл сая би хүмүүсийн хажууд зүгээр л бараг алхаа бууж байгаа байхгүй юу? Тэгэхээр ёо, I love Vans. Гэхдээ би бүр аймар дурлаж бүр ингэж хамгийн их хүсэж авсан гутлаа. Нийлхий өмсчлээ л дөө. Надад нэг ууланд өмсдөг Vans байсан чинь тэгээд тэнийг юм шиг нэг баахан юм хаямаар санагддаг нэг үе байдаг та тэр тавьчихсан. Тэгээд байсан бол миний гутал юм болохгүй байхгүй юу? Хичнээн царайлаг байлаа. Одоо сайхан автобусаа хараад автобусандаа суугаад өө бас автобустай явах бодлоор алхах ш тэр. Гараад ирлээ. Автобусны буудал нь энэ байна. Тэгээ ардаа гоё юм тогтоол устай юм байна. Уулын ус юм шиг байна. Автобуснаас ингээд буугаад тэгээд л ингээд шууд далай руу орчихдог гэнэ. Солиотой санаа төрлөө. Гутлаа тайлаад бариад тэгээ далайн эргээр явсаар байгаад гэртээ очивол бараг замын хажуугаар явснаас дээр юм шиг байна. Машин оллоо шүү дээ. Ингээд л машин олчдаг бол гоё. Энэ бол миний соло hike хийсэн тэмдэглэл байлаа. Бичлэгтэй маань өнөрч хамт байсанд баярлалаа. Бас лайк дарж, subscribe хийж дэмжээрэй. Ийм гоё үү хуралдаж ийм учирлаа шүү та нартаа. Баярлалаа.